За сайн байцгаана уу? Өдөрийн блог эхэлж байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Харин тэгэд ингэчээд өөрөө дараа нь тэгээд. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За энэ өдрийн мэндийг хүргье. Бид хоёрын шинэ блог эхэлж байна. За энэ удаа юу их вэ? Төрөн хэллэгийг хэлж үзнэ. Тэгээд та бүхэн бас өөртөө гэртээ бас энэ төрөн хэллэгний үгийг бас бэлтэж үзээрэй. Гэхдээ төргийн хэллэгийг зүгээр хэлэхгүй үстэй. Зүгээр хэлэхгүй. Харин эхний за яг нууц алдаад байна яарэ. Аа за. Эхлээ ямар ч хэсэн зүгээр төргийн хэллэгийг хэлнэ. Бэлтэж үзнэ. За тэгээ чадах нь уу чадахгүй нь уу. Дээрээс нь төргийн хэллэгээ өөр өөр юм аялахаар бас хэлж үзээ гэж тохирсан юм аа. Тэгээд за ерөөсөө ингэ ярьж байгаа зүгээр хийж үзүүлээ тий. Шууд хийвээ явчих гэж. Шууд. Аа за. За чамаас хэлэх үү тэгвэл. На боёо хилдэг штий. Аа анхны гарал хэсгийг олон мэдэхгүй. Хошин шогийн боёогийн хилдгэр л амар сайн санаад байна. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар гэж. Тэрнийг унших гэж байна. Тэрийг одоо хилж үзэх гэж байна. Тэгээд хилж үзье. За чадах нь үгүй юу? Төвшөөтэй хоорондох. Таник хөрөнгөр ийм цахан гүлгөр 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 балтгаар хатгар гүлгөр хонхор хөнхөр газар гүлгөр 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 балтгаар хатгар гүлгөр хонхор хөнхөр газар биш гэдэг өөр ямар янз нэг юм цагаар хэлэх хэрэгтэй лөө мэдгүй чи яг яаж дүрмээ гаргаад би тэрийг ерөөсөө мэдэхгүй чи шууд л унших л гээд хэлсэн шүү дээ тэгээ одоо шууд л унших нь хараа л байж шүү дээ за юу би ингэж бодсон за дундуур нь бол ямсгалж болно аа за гэхдээ хайл болох хурднаар хэлж үзэх гээд байхгүй за нэг юм хамгийн хурдан хэлсэн нь ялгч юм уу аха Ооц амгийн юм шиг. За. За. Нэгэр юмгаа ийм цахан гүлгэр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр газар. Үлэгрэ. Стоп. Одоо хоёул хин хурдан хэлж байгаагаа яаж мэдэх юм? Энд дөр нь хугацаа явуулбал аа сонсон гот чинь аа дөлгөөний нэг 20 секунд хэлсэн бай. Аа би нэг 19 секунд хэлсэн байна гэж мэдэх юм. Сансад мэдгээд ая хэцүү байгаа. За дөлгөөний одоо хамгийн анхны одоо түргийн хэллэг хэлэх гэж байгаа нь бол хин хурдан хэлэх үү гэдэг ба. Тэ. Тэгтээ алдаагүй хэлнэ. Алдахгүйгээр тий. За. За одоо энд ингээд хугацаа харагдчихна. Харагдчихна. Фокус орж ирж байна. Аа. За ингээд 0 байгаа. За чи бэлнэ. Бэлэн. За дөлгөөнөөр нэг ортуулчих. За. За. Оо бай та байна та. Энэ Аа. Оо бай та байна. Уучлаарай шивэн дээр ирчихлээ. За 1 2 3 ийм цахан гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр газар гүлгөр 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 балтгаар хонхотгор өнгөдгэр өнгөр хонхор газар биш гэдэг өөр ямар янз гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр газар гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр гэх юм битий хөлөөдөл ийм цахан гүлгөр гүлгөр хараа за 17 секунд чи амар хэцүү хараа уншд өнгөд ингээ үүдс ингээ тахлаа шин би нөө цаас цааш уншж байгаа цаас хөдөлгөөр нүдний хөдөлгөөн нь болно гэхгүй бас тэгтээ чи сая бол 17 секунд үгүй наа чи дахиад уншин за хүлээ аав а юу яах юм энийг нэг л удаа унших юм уу 3 удаа унших нэг л удаа уншин аа за чи тэг хөдлөөд авч ирэх юм за одоо би ерөөсөө хөдлөхгүй за болоог байл бэлэн за ахаар явсан Ийм цахан гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр газар гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор хонхор өнгөр газар биш гэхээр өөр ямар янз гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр газар гүлгөр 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 балтгаар хотгор гүдгэр хонхор өнгөр газар гэх юм бэ 19 секунд 17 дэ. За өнгөөр явчих. Тэгэхээр айгүй хэцүү юм байна. За одоо чамааг арай. Би энийг хахгүйгээр хилчиж болох юм. Яг энийг л хэлээ шүү дээ. Чи яг үг ин ингээ тааруулчих. Би сая чийж хилчлээ. Оо. Амир уу? За. За дөлгөнө. 19 секунд 17 дойл. За төвшөө. Тэгвэл дөлгөнө энийг хараад уншсан. Тий. 19 17 биш үү? 19 секунд 17 дойл. Тэгвэл өмнөх нь бол хараа дуусаагүй шүү дээ. Чи дуусгаагүй байсан шүү. Дундуур нь шууд тастаа хөдөлгөөд энэ нэ тэр. Чи бүр дундуур нь хөдөлгөөд өштэйг өөрчлүүлээд өршөө дуусгасан шүү дээ. Аа, бас тэгсэн юм уу? Зяц. За. Одоо харъя. За юм байна. За чи тулгаад явах нь шүү дээ, тий? Окей. Энэ хөрөмөрөө.
За би амсгаагаа аваадах юм. Оо явцсан шүү дээ. За 1-2-3. Ийм сайхан гөлгөр үлчиг гөлгөр балтгар хотгор үдгэр газрыг ийм сайхан гөлгөр үлчиг гөлгөр балтгар хотгор үдгэр газрыг ийм сайхан гөлгөр үлчиг гөлгөр балтгар хотгор үдгэр газар биш гээ. Өөр ямар нэгэн гөлгөр үлчиг гөлгөр балтгар хотгор үдгэр газрыг ийм сайхан гөлгөр үлчиг гөлгөр балтгар хотгор үдгэр газар кипэ. Хай хараа. Хөө зөксөн. Би бүр нэмэлт нэг мөрийг бүр нэмж уншиж өглөө ш. Хараа. Хэлэх үү? Тэр өөрөө буруу уншчихлаа. Аа зэ. Уучлаарай. За. За яа хараа. Ийм сахан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр. Аа хонхор хүнхэр юм тийм. Тэрийн хаяад байгаа. Аа за тэгвэл хонхор хүнхэр юм чи. За. За яг тэр өөр зүйл уншаа шүү. За. Ямар ч зүйл арга тавьчихжээ. Уучлаарай. Гүд чи гэхдээ түр намайг зогсоо гэж хэлсэн чинь. Миний яаж вэ? За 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 за. Зогсоо. За. За. Хонхор хүнхэр те. Аард энийг уншаа байста. За 1-2-3. Ийм сайхан гөлгөр гөлтгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг ийм сайхан гөлгөр гөлтгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янз гөлгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг ийм сайхан гөлгөр гөлтгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ? 13 секунд. Яа. За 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 за. Энэ дөр л төвшөөд ялтах юм байна. Би боож өглөө. Аа яагаад гэвэл чинь би чинь энэ чинь сургал дээр зөндөө уншдаг гэсэн юм. Гэхдээ нөө ойр дуншаа болохоор жоо хэцүү байла. Тэгвэл яг хаа энэ удаагийнх дээр бол надад хоч шанс байсан боловч яг төвшөө маань өмнө нь хар багасаа энийг бэлдсэн гин. Би бэлдээхүү. Би бэлдээхүү. Би бэлдээхүү. Төвшөө маань багасаа их олон удаа уншсан гинэ л дээ. Би бол өнөөдөр л уншлаа. Тэг яг хаа эрхэм та нар минь хин нэ. Хин нэ. Хилээ. Тэгэл бодлоо. За. Гүүгээ наа чи нэг мундагдаа биш л те. Наад чи чи би одоо нэг сургуул дээр үздэг учраас ойлгомжтой тийм. Мэдээж эн чи нөгөө хичээлийн үздсэн хүн хичээлийн огт үзээгүй хүн чи гэхдээ мундаг байна анх удаа үздсэн гэхэд бол. Тийм шүү дээ. Ийм цахан гөлгөр гөлчөлд өлтөр. Аха. Гэтэ одоо наа чи арай л их үг байна. Харин. Одоо 3 хүн үг дээр хоёлаа янз бүрээр. Одоо 3 хүн үг дээр 3 удаа хурдан хэлж үзээд хүн. Би хурдан хэлэхдээ амар муу арай. Гүү. Тэгэхээр мөн тэгтээ яг би чамаа гомхоо өгчтэй. Чи яг яг чамайг бодоод биш сая миний юу яасан штэ. Тэмцээний дүрмийг гаргасан. Одоо миний дүрм гарах юм биш дээ хэлчихэ. За. Тэ? Одоо миний юу төргийн элдгийн тэмцээ ямар тэмцээ бэ хэрэг? 3 хүн үгийг 3 удаа хурдтай хэлнэ. За 3 үгийг хэлчих шүү. Тэ. Jumps эмчин цамц. Мандра амархан. Үгүй бас jumps эмчин цамц. Энэ 3 үг бий. Jumps нааж миний хамгийн хэцүү. Jumps эмчин цамц. Тэг. Энэ үгийгэд юуээс 3 удаа хурдан хэлэх л байна. За. Тэг. Секунд тарах уу? Оггоггүй яагаад вэ? За, за одоо дөлгөнөө хэлж үзье. Эхлээд нэг тестлээ хэлж үзэх үү яах вэ? Jump sim chin цамц. Оо, ямар гоё хэлж байна. Jump sim chin цамц. Аа, яа яа яа. Тэгэхээр өөрөө чадах учраас тэгээд би бол одоо энэ дээр айгу хэцүү надад. Надад энийг хэлэхэд айгу айн хэцүү хаха. Аа я сэтгэлээ нонцсон аа. Окей, энэ ийм олон жээцээ ш. Ийм олон юмыг хамтаргаж байна. Одоо бүр зүгээр ингийн үгээч хэлж чадахгүй болчихлоо. Тэгэл гаргалтаа тийм аа. За тэгвэл би ч гэсэн нэг хэлэх гээд нэг үүсгөө те. 3 удаа те. Тэг 3 удаа. 1-2-3. За байж байгаа. За 1-2-3 байж байгаа. 1-2-3. Jump in chin jump jump in chin. За одоо дахиад чамд одоо нэг удаа юу гарах шанс олгоё зэ. За болов байна. 1-2-3. Jam zimjin. Зин хатаж арга миний нэтри харахгүй л хийчих тээ. За 1-2-3. Jam zimjin sam sam zim. Jam zimjin jam. Йоо за за. Йоо. Яг хэлчихдэггүй. Зүгээр Орос Морс тийм амар хитцэн өрнөд биш үстэй. Балнакон Сиа дрэгсэн нэг тийм. Ой, шал готлаа тийм. Ийм үйлстэй. Аа. За та чи максон зү та. Чам зинчин цамц гэ Монголд үгүй. 3 за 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 3 да за. 1-2-3. За би одоо хэлээ за. 1-2-3. Эхлээд тариа. Хүн үг хэлэхээс өмнө амсгаа авах хэрэгтэй. Оо яаж хэлээ та? За. Эхлээд хараа. Би яах юм? Ийш камерлоо харж байгаа дэлхэн бай, чамраа харж байгаа дэлхэн бай. Камерлоо хараа л заа харай. За тийм. Харч. За. 1-2-3. Jumps эмчин цамц, jumps эмчин цамц, jumps эмчин цамц. За одоо жоохон хурдан. Энэ арай удаан байна.
Аа, тийм үү. За. 1 2 3 jump эмчийн цамц, jump эмчийн цамц, jump эмчийн цамц. Яг ухардан. Өшөө юу? Тий. Миний хэрэг нэг жоо удаан л гэдэг штэ. Jump эмчийн цамц, jump эмчийн цамц, jump эмчийн цамц. Оо. Чи яг ингэж хэлээд байгаа байхгүй юу? Харин ингэж нууцсан. Хайрцаг амны хайрцаг авахтаа л уу. Чи амны хайрцаг авахгүй хэлээд байгаа учраас. Jump эмчийн цамц, jump зэн. Оо тийм ээ. Jump эмчийн цамц, jump эмчийн цамц, jump эмчийн цамц. Аа, гэдэг чи шүдээ 100 жарав. Гэтэ амаа ингэж хөдлөх юм бол чадах юм байна. Тий. Jump эмчийн цамц, jump эмчийн цамц, jump эмчийн цамц. Тийм байна. Ерөөс амны хайрцагтай байна. Нууц нь олчлаа бэ. Энэ ерөөсөө тэр хүмүүсийн сайн даа биш. Тэр хүмүүс амны хайрцагийн сайн. Эмч нь үе бидний хичээл дээр ордог гэсэн учраас. Аа, тийм үү, тий. Одоо тэгтээ энийг жоохон бүр гой бүр сонирхолтой өөр болгож бас хийж болж байна. За. Одоо зөө энийг ингээд яг энэ өгүүлбэрийг зөө. За. Одоо арай өөр тийм одоо байдлаар. Ямар өгүүлбэр? Одоо чи бол саний 3 өгүүлбэрийг 3 үгийг. Аа. 3 үг штэ яа. Аа. За. Миний харж чинь одоо амар ховор жүжиглж чаддсан юм чи энийг тийм ян зүрийн тэтгэж жүжиглдэг гэж. Одоо ян зүрийн байдлаар хэлж сэтгэхүү. Би бол энийг юугаар хэлж чадна? За. Jump эмчийн цамцыг уу? Тийм, jump эмчийн цамцыг миний хай одоо тийм дөрүүд аялгаар хэлвэл яаж вэ? Уурс аялгаар. За 1 2 3. Дэлгөө нь шууд хийн. 1 2 3. И. Jump эмчийн цамц. Оо өөр монголоор хэлээ. Дөрөвд гэдэг чинь тийм. За нэг. Дөрөв чинь к к гэж яддаг нөө. К к. Күк. Жемц. Күк к. Жемц цин цамц. Яг тийм. За. Жемц. К жемц цин цамц. Йоо чадахгүй байна. Тийм аялал энэ дээр орохгүй байна. Ани энэ дээр би өвөр монголч юм уу эсвэл хятад хүн хэрвээ хэлэх юм бол ингэж хэлнэ. За. Jump эмчийн цамц. Энд ханаа. Төгсгөлд нь яагаад вэ? Цамц. А тийм хятад поз авч хилээд байгаа юм. Jump эмчийн цамц. Яа. Эсвэл солонгос молонгос ч юм уу Японы гэрт нэг тийм амар аялагтай тест те. Jump эмчийн цамц гэж хэлнэ үү? Jump эмчийн цамц. Чаа тэ жоохон европ байлгаар хэлтэ. Одоо англ хүн яг нэг хэлээ. За англ хүн яг хэлээ. За. Jumps am transoms. Тэр нөгөө английн r гэсэн юу гинэ? Jumps. Jumps am transoms. Аа дахиад. Jumps am transoms. За дахиад хэлтэ нэг л гоо. Jumps am transoms. За болж ин тэр. За хэрвээ герман айлгаар байл яах вэ? За герман айлгаа. Jumps and train shape. За болохгүй байна. За jump эмчийн цамцыг бид нар болохоор ингээд ян зүрээр яаж хэлдэг гэсэн ихэр ингээд энийг ингээд нөгөө ситуацд одоо юунд оруулж хэлдэг гэсэн. Одоо ингээд ян зүрээр энийг ууралж нэг хэлнэ, инээж баярлах нэг хэлнэ тий. А тэгэнгүүтээ одоо хүнд гомдож хэлнэ гэдэг ингээд ян зүрээр хэлдэг байсан. Чи тэгэж хэлж үзэх үү? За чи хэлээд өөрөө надад харуулж дараа нь хэл. За чамд энэ үг хэрвээ хэлэхэд амар хэцүү байгаад нэг уртаар нь хэлэлтэй. За одоо чи амар баярлцсан тэр урт өгүүлбэрийг хэлдэг юм шиг амар баярлаж. Одоо аль урт өгүүлбэрийг? Энэ урт төргийн хэлхий. Баярлаж юм шиг. Хараа чи хөөрэ тэгж үзүүлэлтэй. Түшүү хараа. Түшүү. Намаг юурээсээ явах гэж хэл. Би яагаад энийг ингэж яагаад тэгвэл би нөгөө мэдэх. А тэгээд өөргөө юу яа хийжээс учраас мэдээд авах чигээ хийх нь илүү бас хүмүүс. Тийм үү. Миний арай өөр ихлээд хэлчих та. Яшкарик тэр урт өгүүлбэр биш. Jump эмчийн цамц дээр л миний яг тэр ситуацтай ороод нөгөө сэтгэл хөдлөл дээр хийчих та. Хари. За яах юм бэ? Миний хэлсэн үү? Тэгвэл миний арай яачих. Энийг jump биш. Энд чинь солонгос аялгаар хэлчих чад гэсэн мэл. За би солонгос аялгаар биш. Би солонгос хараалын үгийг англи хэл дээр хөрвүүлж хэлээ. Шэбалсэки кимо. Биш. Биш юм биш. Англи хэл рүү хөрвүүлж гэж байгаа чинь чи яг англи аялга руу хөрвүүлж монголоор хэлээд байгаа байхгүй. Аа. Одоо чи бол одоо нөгөө dogs pet. Ногоон гүлэг үсттэй. Йой.
Одоо нөө солонгосчуудын амир хилээд идэг чинь үү? Аа чи өхмээр байна уу гэдэг. Толгой дээр нэг л зөвдөн шүү дээ. Тэрийг англичууд хэлвээ англиараа хэлвэл юу гэж хэлэх вэ? Аа do you want to die? Тэг чи яг сайнэр шиг хэлдэ. Үгүй ээ. Миний надад хэлсэнийг. Юу маань чавддаг үү? Солонгос хараал идэг өхмээр байна уу гэдэг үгийг англи хэлээр орчуулж хэлэх чи айгүй. Тэг яг тий солонгосчууд нь өөрсдөө хэлж ийн гэж бодож хэлэх шүү. Тэнгүүдээ. За тэгвэл авгаа гэх юм хин англиар юу гэж бодож байна? Авгаа гоо. Тий. Өөлд бүүм байна. Амш ачимаа гэж. Ачимаа гэдэг тий шүү дээ. Тэр их нэг үг яа. Old woman. Old woman. Ачимшиг гэж. Хүн бол үг хин. Тэ шивэтэр үг. Гамал кивина. Гамал кивина. Бишээч. Одоо тэр солонгос монголчууд амар сайн нөгөө солонгосын үгнүүдийг мэдээд байдаг шүү дээ, тэ. Умма, момма гэдэг. Опа, момпа гэдэг. Тэрийг яг ингээд би бодож утсан байхгүй. Хэрвээ энэ үгнүүд ингээд англи хэл рүү ингээд орчуулж хэрвээ англи хүн яг энэ солонгосоор хэлэх юм бол өөрөө дээр бодож үгдлээ энэс байхгүй. Чи үхмээр юм мөө нохоо өнгөлөг мэнэ гэдгийг хэлчих яг тийм үгнүүд орж ирээд. Гоё юм аа. Чи өнөөдөр ёстой. Ястагын хөвжилдэж чадлаа. Харин тийм дээ. Энийг одоо ийм дөрвөлөр чинь энэ дээдлэг болооч болж штэ. Аа за. Ийм сайкинг өлгөр гөлчгөр гөлтгөр балтгэр гөлтгөр гутга. Гүлгэр гүлчгэр гөлтгөр балтгэр хотгөр гүдгэр хонхөр хүнхэр газри. Гөлзри. Газри гөлзри. Газри гөлзри. Гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгэр гөлтгөр гутга. Энийг гөлгөр гүлчгэр гөлтгөр балтгэр гэ. Мичинэ им сайхан голгар голчка голчка балтгар голчка балтгар эсвэл жоохон British accent нөх юм бол им сайхан голчка голга голчка балтга хотга гудгэ хумхо надаа яхмаа балтга. За хэлний тухайд гэх юм бол нэг иймэрхүү байн тий. Аа. За тэгээд нөгөө олон хэлтэй мундаг долоочд болоод хэлээ нөгөө аялгаар нь гой гой хэлж болох нь шүү дээ тий. Бүр гой хөчлөлтэй алгаад ян зүрээр тэр чинь төгчнөө аялга байгаа дээ тий. Ийм сайхан гөлгөөг гөлчгөөг гөлтгөөг болтгоо хатгоо гөтгөө хавгоо ир үсгэ найх гэдэг. Хөрхөх гатрах хөрхөө яа яа гэдэг мэдэг. Jumps in chin thumbs. А дэний ч юм уурцсан. Өнөөдөр нэг юм шинийг мэдэж явлаа. Аа. Тэгэхээр ер нь хүмүүс одоо төргийн хэллэгч юм уу, ян зүрийн юм хэлгийг гэх юм бол амны хайрцаг. Ерөөсө гол нууц нь бол энэ амны хайрцаг сан авч хэлэх юм болбол энэ олгол аа и энэ үгийг бол төвөггүй хэлж чадах юм аа гэж. Тийм байна тий. Чамц юм чин сонц. Аа. Тэгэхээр чи бол амар амны хайрцаг авч яах гэдэг нүрээ чамц чамц гэхэл чамц чин чамц илүү үзээдсэн шиг байна. Тийм. Алах таарна да. Миний мундаг юм байна. Төвшөөс хамгийн үгүй ээ мундаг. Мундаг биш. Та мундаг юм тий. Надаас ч мундаг болсон байх. Тийм үү? Бүгдөө чаддаг юм уу тий? Яасан мундаг юм бэ? Ер нь бол мундаг. Ер нь бол яг энэ чиглэлээр хичээлж байгаа. Тэр тусмаа оюутнууд бол маш сайн хилдэг. Тийм өдөр болго хичээлийн үзэж байгаа учраас. Одоо яг манит нь бол одоо гэнэ хичээлээсээ хот ойрд үзэг учраас хоцорцсон байгаа байхгүй яг тэднийхээс тий. Энийг бол хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Хамгийн амар нь. За өнөөдөр их сайхан хөвжөлтэй байлаа. Тий та бүхэн гэртээ бас туршиж үзэрэй энэ сонирхолтой юм байна тий. Тэгэд манай Монгол өөрөө хэл чинь маш их үгийн баялагтай. Маш их төргийн хэлтэй. Тэгэхээр энэ бүгдийг гоё хэлт сурах юм бол ихтэй. Тэгээ дөлгөө 8 нь бол блог болгон дээр намайг бас нэг аль болох хөөрхөн харагдуулчих гад үзээд идэг. Тэгээ би сүйд бодсон л да яарад энэ хүн намайг ингээ хөөрхөн харагдуулах гэдэг үг гэхээр нүг хүн өөрөө жоохон царай муутай очиж би нөгөө хүн маань бас ингээ хөөрхөн харагдуулах гэж хичээгээл илүү хэрэг. Гэтэ би яг нэг үнийг хэлэхэд бол би өвсөн ургуулж байгаа л та. Тий, манайхан зөвөр хайлгараа. Төвшөө өвсөн ургуулж байгаа тэгээ. Би тэгээд өвсөн ургуулад бүр ингээд
Ингээ усанд орчод үзээ. Ухаан нилээ хэсэг ингээд яах вэ? Хаманж гарч ирнэ гэдэг. Ургаж доошо дарагдтлаа нилээ хугацаа орох байх. Тэгээд тэр болтол нь энэ төвчээрээ за. Анан төвчээл авсны. Одоо бол би бол амьдралдаа одоо хамгийн урт ургуулчаад байна. Үзэж байгаа тохиолдол нь. Тийм бай. Тэгээд үсээ бол дэлгөөнийхэн хэмжээнд ургуулчаад үсээ тайрвал. Ийм хэмжээнд. Надад зөвхөн тийм. За та тусах байла. За тусах. Та тэгээд өнөөдөр цаг орой болсон байна. Тэгээд та бүхэн сайхан амраараа. А тэгээд бид хоёрын влогийг одоо цааш болоод влогийг үргэлж үзхийг хүсэх юм бол доороогоо subscribe-ыг дараарай. Яг энэ доор байгаа. Тэгээд тэрийг дараад алтсанаагаа хонхыг дарах юм бол танд энэ хоёр YouTube дээр шүү дээ. Энэ хоёр шинэ бичлэг хийчихжээ гэж танд хэлэх болно. Баярлалаа. За баярлалаа сайхан амраараа. Чи дахиад орж ирдэ би. 1 2 3. За я цааш. Да. 1 2 3. Тэр хэлсэн го. Чи зүгээр л үргэл авал та. За яарч ирсэ байж. Нааша маша битгий бол. За чи зүгээр ингэ ч болж штэ. Чи үргэл авч үзээ. Байж болохгүй. Надад битгий зэ гаргаа. Ари зүгээр л үргэл. Оо наас ч бат тул тэгэх гээд байгаа байхгүй. Уяа.